Голомт банк нь 2015 оноос эхлээд тогтвортой санхүүжилтийн юм бодлогыг анх боловсруулаад хэрэгжүүлж эхэлсэн байгаа. За 21 онд бол тогтвортой санхүүжилтийн бодлого тогтвортой хөгжлийн бодлого болгож өргөжлүүлсэн. За үүнийхээ хүрээнд бол онцлж хийж байгаа тогтвортой хөгжлийн 17 зорилтын хэрэгжилтийг хангахад чиглэж хэрэгжүүлж байгаа ажлуудынхаа талаар очихон танилцуулъя. За нэгт хүйсийн эрхтгэгч байдлыг хангах Голомт банкны ажилчид, за бүхэл л албан тушаал байгаа хүмүүсийн хүйсийн эрхтгэгч байдлыг хангах. За энэ маань харилцагчдаар хэрхэн бууж ийн гэхээр хамтарч ажиллаж байгаа байгууллагууд тийм ээ, харилцагч байгууллагуудтайгаа бид нар ялцдаггүй одоо эмэгтэй бизнес эрхлэгчдэд зориулсан тусдаа юм бүтээгдэхүүн гаргаад бол ажиллаж байгаа. За энэ бүтээгдэхүүн ганцхан бүтээгдэхүүн гаргаад зогсохгүй, нэмэлтээр бас одоо бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд менторшип хөтөлбөр жил болгон ороод хийгээд хэрэгжүүлээд явж байна. Голомт банкнд байгаль орчин нийгмийн эрсдлийн үнэлгээг бол 15 оноос эхлээд бас харилцагч байгууллагууд дээр хийж эхэлсэн байгаа. За үүнийхээ өрөөнд одоо 15 оноос өнөөдрийг хүртэл бол нийтдээ 5000 гаруй байгууллага дээр байгаль орчин нийгмийн эрсдлийн үнэлгээг бол хийсэн байна. Манай банкны үзүүлж байгаа үйлчлэгээ бүтээгдэхүүнүүдээрээ дамжуулаад бид нар бол хэд хэдэн бүтээгдэхүүнүүдийг өнөөдөр гаргацсан байна. За тавцартай ногоон бизнесийн зээл, эко болон цахилгаан автомашины зээл. За нэмэлтээр бол ногоон амьны орон сууц гэсэн 3 бүтээгдэхүүн багийн зах зээл дээр харилцагчд хүрсэн явж байна. Дөрөвдүгээр зорилтын хувьд бол санхүүжилтийн харилцагчдын нүүрсвчлийн хин ялгарал болон усны хэрэглээ бид нар бас хямаар тавцаад явж байгаа. За энэ маань ямар учиртай юм бэ гэхээр Голомт банк 2030 он гэхэд нүүрсвчлийн хин ялгарлыг 30% бууруулах. За 2030 он гэхэд усны хэрэглээг бол 5% бууруулах. Урт хугацаанд 2050 он гэхэд усны хэрэглээг 10% бууруулах зорилтуудыг тавьсны хүрээнд бол энэ ажлаа хэрэгжүүлээд явж байна.